Ингээд үзэгчтэй тоглолт эхлэхэд бэлэн болсон. Үлэмж болон Номин гэсэн дамжид бөмбөний төлөө өсөрсөн эхний давлгааг Pirates-аас хийхээр болжээ. За, Үлэмж Номингийн өдөөс ямар гоё илүү зүйлгүйгээр өөрчлөгдөж эсвэл хэвээрээ орж ирэх юм уу гэдгийг л одоо хамтдаа харах болно. За, Үлэмж өөрөө будагтай талбай руу дайрсан. Дөрөв дэх оноогоо авч байна. За, Номингийн эсрэг бол ер нь л Номин за яг үндсэн юм ал хийлээ дээ. Маш гоё дохиж аргалсан. Хоёр оноогоо авлаа. Багийнх нь эхний оноо тогтож байна. Тунгалаг. За, зүүндээ будагтай талбай руу хумж ороод хөөргөд явуулсан. Довтлогыг тооцсон. Нэмэлт шидэлтийг гүйцэтгэхээр боллоо. Байна. Содцэг суларсан 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Тоглолт. За, цаана байралд давтцсан дайнуудаа Ануучин 3 дээр суларсан. Холын зай шидэлт нь амжилттай болж байна. Хайсаар өөрөө довтлох бодлого үл гарч ирсэн байгаа нь тоглолтын эхний энэ хийж байгаа үйлдэлүүдээс харагдаж байна. Дамжуулалт 3 оноо болон төгссөн. Төгссөн санаж байгаа бах та. Ялангуяа тэр хүнд тоглолтуудаас хожил авсан эргэн ирэлтийг хийсэн мөчүүд дандаа тунгалаг байсан. Дандаа л тунгалаг байдаг. Тоглолт эхэлсэн. Хоёрын эсрэг нэг гараад ирсэн. Blanks буцаагаад Ануучин татгуулсан. Ямар гоё дамжуулалт вэ? Богцэг цацрал дээр хамгаалж байгаа. Давуулаад өгцөн. Маш гоё мэдрэж дамжууллаа. Байрлалын давууг эзлэхийг нь яг хамгаалтыг буцаагаа зүүцсэн байна. Соц эцэг 3-аас 1 хийцэн байгаа эндээс 2 дахь оноглаа. За, багийн туршлагатай байрлалын давууг Тина Стивенс гарч ирэнгүүтээ л шууд үүсгээд явчлаа. Дийлдгүй. Өндөр багийн Pirates байна. Ануучин хөөргөд явуулсан. Карманы эсрэг давтлах амжилттай. Гарч ирсэн боловч за, Номин тэр дор нөхөөд ирсэн. Үлэмж дундын зай шидэлт амжилттай болсон. 5 онооны зөрөө. Засрал. За, өөрөө тэр чигээрээ баруундаа хумаад орсон. Хамгаалт ямар том зоврохой гарч байна. За, Тэгээ хийж голд Степенс дундын зай шидлэг гүйцэтгсэн, шидэлт амжилттай болсон. Дээрээс нь Pride дамжуултыг өгч чадахгүй шүү дээ. Өнөр заяа чухал шидэлт байлаа шүү. Тоглолтын Соццэг. За, Минжирмагийн зүүн талаар нь яваад орсон. Давталгаан амжилттай болсон. Ерөөсөө яг л нэг дээдлихт анх гарч ирж байхдаа амжилтгүй болсон. За, бөмбөг ахиад шилжүүл яах вэ юм бол эсрэгээрээ Ануужин урдан давталгаанд гарч ирсэн. За, ерөөсөө нэг ийм л дүр зураг маш бол. Бул бул ямар гоё ирэг вэ? Өнөр заяаг аргалчлаа. Арай илүү маягтай тоглоод байгаа шүү. За, зөрөөд Соццэг давталгаан амжилттай нэмэлтийг шилдэг үүсгэн. Соццэг бол ер нь Ланкс. За, тэр чигээрээ өөрөө баруундаа яваад орсон. Гоё давталгаа байлаа. Онгорцол Blanks. За, зай гараад ирсэн 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Deja Blanks. Blanks плей-офф дээр бас өөрийнхөө хийчүүдээс харуулж ин да. Өнөр заяа. Өнөр заяа. За, бөмбөгийг өөр дөр их удаацсан да. Номин зайг нь өгөөд хамгаалсан 3 онооны шидэлт нь самбардаад унлаа. Blanks-ийн хариуг номин барьлаа. Баярхүүгийн номин 2 дахь боломжийг үүсгээ Соццог бодтой талбар хомж орсон. Гой дамжуултыг үлдээсэн 10 дугийн тоглолт буцаа сэргээд эхэллээ зүр. Заслааны эсрэг хөдлөөд степс татгуулсан Тина. За, намхан хамгаалагч эсрэг асуудалгүй байлаа. Нэг жижигхэн хөдөлгөөнөөр За, Карманы эсрэг баруундаа явж ороод бул булыг сулалж чадсан да. Муратын бол 3 оноо шидэлтэй зэрэг тунгаалаа. Эхний хагасын төв. Бөмбөг байна. Баруундаа хомж ороод Карман руу гаргасан Жаклин Карман холын зай шидэлт нь амжилттай боллоо. Карманд дамжуултыг өгсөн Жаклин Карман хоёр дараалсан шидэлтийг гүйцэтгсэн болов шидэлтэд алдсан. Номин давталгааны самбарыг аваад тооногоо авсан. Blanks. За, хамгаалтан дээр ойлголцоогүй Deja Blanks хамгаалан давталгаа байлаа. Өндөр хамгаалагчийг нь өөр дөрөө татаад шууд 3-аа шидэж байгаа маань шидэл цагиргаан оноогүй гихтээ. За, өнөөх л номин байлаа. Карми зүүн талыг нь хамгаалж чадсан, зогсооцсон. Буцаа таны үлдээлээ. Сул шилж чадсан Жаклин Карман 3 оноо. Маш том цогцолтуудыг ар араас нь өгч чадсан 5 оноо. Баг руу шилжсэн. Deja Blanks өөрөө бүтэн талбайг дуулсан. Давталгаагаа амжилттай боллоо. Өөрийнхөө давуу талыг үзүүллээ. За, заслаа ирэхээс өмнө хөдөлсөн тунгалаг дундын зай давталгаа амжилттай. Соццэг. За, дамжуулалт шилцээр өнөр зай дээр ирсэн холын зай шидэлт амжилттай болсон. 10 туугийн 60 дахь оноо. Гол гол хамгаалж байгаа. Зогсоодсон шүү. Жэклин Карманд зай үүссэн, түүнийг нь ашиглаад шидэлтэй оновчтой болголоо. Баяр Цэцрал зайнуудаа зүүндээ хөдлөөд өөртөө зай үүсгэсэн. Баярмагийн цэцрал уур амьсгалыг нэг удаа намжаалаа. Хи яарсан дамжуулт байлаа. Тина Стивенс ахаад номин хаалт оновчтой, гэхдээ тэнд алдаа олчихсан. Загүн байна. Авсан. За, Bright Kennedy. Stephen эсрэг шахаад их хэцүү байдлаас дундын зай шидэлт амжилттай. Bright дундаас шидэлт нь оновчтой болсон. Bright Kennedy талбай дээр гэлэлцэж байна. Хүүтэй довтлох боломжтой. Үнэр заяа Bright Kennedy дамжуултыг өгсөн. Довтлох амжилттай болсон. За, энэ Энэ бол хөл алдсан. Үнэр заяад маш том орон зай байлаа. Хөөргө довтолсон. Ойж байгаа орлоо. Чухал оноо байлаа шүү. За, дамжуулт үзэмж дээр ирсэн, дундын зай шидэлт нь амжилттай. Хүлэмж ямар удаан хугацаанд Ингээ тоглолт өндөрлөсөн үзэгчтэй 65 75 10 баг цувралын хоёр дахь хожлоо авч байна.